Сайн байцгаана уу? Энд тутман байна. Тоолдог 6-гийн 26-26 уншчихъя. Эзэн чамаг юрон сахих болтугай. Эзэн чиний дээр өөрийн нүрийг гэрэлтүүлж чам нэгүүлсэнгүй хандах болтугай. Эзэн өөрийн нүур цараг чам руу өргөн чамд амар амгалан өгөх болтугай. Тэг чимээ хэл гэж хэлсэн байна. Тэгэхээр яг үний дага үлдэж байна. Тэгээд өнөөдөр би нэг ишлийн тухай танаар тайлбарлаж гээ гэж бодсон юм. Исая 43-ын 18-19. Урдын юм бүүд урсахтун, өнгөрсөн юм бүү бадахтун, үзэгтун би шин зүйлийг хийн. Шин зүйл хийн. Одоо тэр нь би болно. Та нар үнийг мэдээгүү гэж үү? Би хээр талд зам тавьж, цүлд гол урсахна. Исая 43-ын 18-19. Тэгэхээр энэ ишлийг ялба ишлүүдийг аль болох бүтэн бас унших хэрэгтэй. Ишлээс нь гадна энэ бүлэг чаптер дээр юу байгааг мэдэхгүйгээс болж буруу тайлбарлах аюултай байдаг. Энэ ишлийг надад хэлээд каунслинг буюу зөвлөгөө хүлчилж нь буруу чи өнгөрсөн юм сөхөж байна, нөгөө хүмүүсийг уйлуулж байна, шахыг нь харин цэдрээж байна. Тэгсэний аюултай мартсан учраас би мартах ёстой үжилж гээсэн. Тэгэхээр өнөөдөр би нэг юм ихтэй төлөө залбирсан л да. Тэгээд тэр эмэгтэй нөхрөөсөө салсан. Тэгээд дараа нь хүүхэд нь нөхрөөсөө салсан. Тэгээд тэр үед хүүхэд нь маш их тийм травматайз боо сэтгэлийн готролд орсон байгаа аавгаа санаад аавтай галбаатай их ойрхон байсан хүн. Тэгээд аавгаас уучлах чадахгүй байсан байна. Тэгээд тэрийг хамгаалахын тулд ээж нь аль бодгоор нь хүүхдийг хамгаалсан байгаа. Тэгээд аль болох л одоо хамгаалж өсгсөн. Гэтэл том болоод хүү маань хүнтэй суусан, хүүхдтэй болсон. Тэгсэн чинь тэр бас хаяа өвчсөн маа. Яг тэр үед нөгөө аавынхаа бодоод ээжээгээ буруутгсан маа. Та ингэж одоо хамгаалж, та ч нөхрөөсөө салсан, би ч гэдэг эхнэрээс авч та надад тэр зовлон туулах боломж олгоогүй ус болоод би гэдэг хүн гэж зовж байна. Тэгэл хамаг юмд ээжээгээ буруутгаж эхэлсэн баа. Тэгээд тэр шарх нь бүргүн нэгсэн даавтай холбоотой шарх нэг дөрөв байсан. Түүнтэй холбоотой тэр салалт нь маш хүчтэй байсан маа. Тэр энэ тохиолдолд бол мэдээж зэтгэл санааны шархаг гэдгээс гадна гэр бүлд яга салат байгаад байгаа мэй гэдгийг олох хэрэгтэй. Ярьж ээж ямар нэгэн асуудал сүнслэг ямар хүлээс байг болдог байгаа. Жишээлбэл би бол ингэж зүйлсэн. За бүр дотор тэр гэр орныг салгаад байгаа бүхний нэгэлсээ тийч гүй салах гэсэн. Гэрлээ салж байгаа нь бас сүнслэг зүйл байгаа. Тэгэхээр нэгдүгürt нь хөөе. Салалтын сүнсийг хөн залуулж байна. Салах гэж ордож байгаа тэр хэрүүлэн сүнсийг хөн залуулж байна. Утмын бухралыг тасалж таслах хэрэгтэй. Дараа нь тухайн хүн цагаан арчиг юм асуудал байна. Үргэлж яшиж өгөлдөг ч юм уу. Үнэхээр одоо гэр орныхаа гэр машин зэрэгэ цэвэрлэдэг ч үү, гол ундаас чийгдэггүй, эсвэл үр хөвгтэй ч анхаардаггүй байх юм бол мэдээж ямар ч хүн ямар ч талан тогтход хэцүү. Цагаан арчиг төдөвчлөө сайжруулах хэрэгтэй. Мэдээж тэр нь хоёр талын хоёулангийнх нь харилцаа холбоо оролцоо чухал. Дээрээс нь тэр хүн ээжигээ буруутгах ч юм. Тэр буруутгах сүнсэг хүн. Тэгээд тэр хүнд аавынх нь эдгээгүй шарах байгаа. Тэр тохиолдолд шарах нь нэгсэндээ хогон дээр хевс тавьчихсан та айдлах юм байна гэж бэйжт нь хэлсэн. Тийм учраас тэр хевсээ аваад хойлоо. Тэр шарахаа цэвэрлэх ёстой. Хогоо нэгсэндээ шүрдэж хаях ёстой. Тэр тохиолдолд бол ямар ч байсан өмнөх зүйлүүдийг ярьж цэвэрлэх ёстой. Тэгэхээр тухайн хүн сэтгцийн ямар нэгэн асуудал, эсвэл сэтгэлийн ямар нэгэн шарахтай байх юм бол тэр тухайн ярих үед эмоц нь үлддэг байгаа. Тэгээд одоо уйлах, арилах, хашгирах, эсвэл бүр эрсэхгүй болгож өвмүүсгэх ч юм уу, наадах ч юм би ярмааргүй байж гэт юм уу. Тэгж ярьж байгаа бол тэр хүн шарахтай байна л гэсэн үг. Эсвэл нэг өрөөгөө одоо битүү хог хийгээд хаалгаа цоожилсан гэсэн үг. Тэгэхээр тэр өрөө тэр хог байх юм бол хаах ч юм уу, хорхоо шавж үүрлэх аюултай гэсэн. Тэм учраас хаалгаа голгоод гэрэл нарсал үзүүлэх ёстой гэсэн үг. Энэ тохиолдолд бол заавал орж ярих хэрэгтэй гэсэн. Тэр энд гарч байгаа харин өрдийн бүүд урсахтун гэж үнэхээр хэцүү амьдралтай байж байгаа шарх салах байхгүй ч гэсэн үнэхээр урамж тахиж хүтэн хүтдэг байсан байгаа тухайн үед. Тэгээд буцаад та нар тэрийгэ болоо энийгэ битгий дурсаа харин намайг эзэн бурхан гэдэг мэдгтүн гэж хэлсэн утгаар энэ зүйл хилэгдэж байгаа. Тэгэхээр та хэрвэл буддист байсан бол бөө байсан бол тэр бүх юм а битгий дурсахтун гэж хэлж байгаа. Бүүд урсахтун. Би танарт яг зүйл гол урсах нь би чинь жинхэнэ бурхан байхгүй юу? Би танаар чинь шин зүйлийг хийх болгоо. Та бол шин бүтээлээ гэж хэлж байгаа. Тэгэхээр альва ишлийг тайлбарлахдаа ямар ч олохтой яаж хийсэн гэсэн болгож ямар ч одоо ишлийг ямар ч хүн мушгиж бас болно. Тэгэхээр таны гол зорилго бол ариун сүс ээ. Та надад энэ үг ямар учиртай ойлгуулч гэж ойлголтын сүс марчхал. Тэгэхээр ишлийг өөрөө олохсоор хүмүүс тайлбарлаж байгаа би хэд хэдэн удаа сонсч байсан. Хэдэж чиждээ маш олон удаа. Гэхдээ ишлэл мэдээж тухайн хүний амьдралд олон утгатайгаар илэрхийлж болохгүй бололгүй яг.
Гэхдээ нөгөө талдаа эзэн өөрөө юу гэж хэлсэн бол энэ үгийг одоо яг одоо тухайн хүний транслейт хийх гэж байгаа урдаас одоо библиэш шидэд ийм учраас би наатгач ярихгүй гэдэг салалтай холбоотой юмдаг ярихгүй байжсан. Тэрнээ маш их шарахтай, маш буруу хийсэн асуудалтай хүмүүс байсан. Тэгээ бичвэрмтнаас болоод хүнтэй суудсан. Тэгээ би бичвэрмтнаас тэгээ тэрнээс болоод маш их шарах авсан байгаа байхгүй. Тэгээ тэр уучлал цэвэрлэж явуулах нь маш чухал байгаа. Тэгээ ийм тохиолдолд өгөрсөн юм бүү дурсахтан биш. Харин ч тэрийг олж хаана асуудал байна? Заглаг нь гаргаж шийдэх явдал маш чухал байгаа. Тэр үнэхээр эзэн эзний амар амгалан танарт байхын тулд таны танд амар өдр хариуцны гол өрсөхийн тулд танд ямар нэгэн бохор гим нүгэл нуусан хаасан эзний юм тгсэн юм бол байж болохгүй. Тийм учраас тэрийг бүгдийг тагидан хаях ёстой. Тхийн тулд та бүх мандс хичээж зарим зүйл шархаа эзэн дотор илчилж уучил цэвэрлэж явуулах нь маш чухал байгаа шүү. Тэгээд тэр тохиолдолд хэцүү юу хэцүү тухайн үед шарх цэвэрлэхэд өвддгөө өвддөг. Гэхдээ дараа нь бүрэн идэвхтэй дараа ямар ч өвчин байхгүй болдог байгаа шүү. Тэгээд эзэн шархыг эдгэгч нь эзэн шүү. Ялгалтыг авчих нь ч эзэн, чөлөөлөгч нь эзэн, бүү мартаараа. Тэгээд эзэн бүх халдвар нь байна. Газар Иесус хүртэл төр. Тэгээд та бүхнийг ерөөнд залбир чинь үүний сосон хүмүүс сэтгэлийн шархаас сэтгэлэх болтугай. Та таваас илчилж өгөрөө хаан сэтгэлийн шархаг нь харуулж өгөрөө эзэн минь. Тэгээд энэ цаг мөчид тав үнхээр эзэнтэй уулзах болтугай. Эзэн нүрийг харах болтугай. Газар Иесус хүртэл залбир чинь. Тэгээд подкаст минь бас цааш нь түгэгээрээ. Тэгээд үнхээр сонсож цагаа гаргаж сонсож байгаа танд ерөөлөн тахалтгаа. Баярлалаа.